Чи нөгөө ногоо эмчтэй штэ шуулж байна. За, өстө нэг бужигласан эзний өдөр болж байна уу? Хүүхдүүд 9 сарын 1-нд яагаад бүтэн сайн тасчихвэ тий? Яг эзний өдөр 9 сарын 1-нд таараа таживан хүүхдүүд маань сургуулаа сольж байгаа болохоор нөгөө шинэ сургууль, шинэ багш нартайгаа танилцах гад. Тэгээ сая л орж ирж байна өсөрийнхөө бүүнөрөө. Одоо бүгд нэг сургуульд орсон, тэгээл үүмүлээ захлахгүйтал нийлээл сунжраа тавиул тэгээд пастрын сургуулийн нүүдэнд ирж очиж зогсож штэ. Аа, өнгөрсөн 7 хоног маш ачаалльтай 7 хоног байлаа тий. Би нэг 2-7 хоног ямарч байсан. Хичээл сургууль эхлэхээс гадна үйлчлүүлээ дүүгнэх бусад үйлчлүүлүүдийн хувьд одоо энэ нэг том Mobicom антин барьсан байгаа ч нуусан дээр байдаг антин энэ ашигтай зэгний энд таарсан энэ антины ачаар 5, 6, 7 тэгээд хан жаргалтай гэх мэт чинь манай бидлийн 5000 6000 гаруй өөрхөн айлуудын интернет сүлжээ утасны сүлжээ унахааргүйгээр ингээд ийм гоё ажил хийсэн. Mobicom корпорацийн захирлууд, менежерүүд Улаанбаатараас олон холбогдоод тэгээ бид нэр гэрээний хэсгийн үндсэн дээр бий болсон байгаа. Харин түрээсийн мөнгө, газрын түрээсийн мөнгөний талаар нэлээд яригдсан. Тэгээд энднэр нь би нэгч төгрөг Mobicom-оос авахгүй яагаад гэвэл энэ манай үйлчлэх ёстой, бидний хүрх ёстой 5-6 мянган үрх хайлын толгойтын, хан жаргалтын, хашаалт билүү, түшээлт билүү багуудын олон настай хүмүүс болон нэгдүгээр сургуулийн 10 жил орчимд байгаа олон хүмүүст оюутнуудад бас ивэл болох учраас бид нэр тийм мөнгө төгрөгийн талаар ярихгүй харин та нар интернетээр сүмээ маань хангаж өгөөч ээ. Энд антин ч байгаа юм чинь та нар чуулганы маань хангаж өгөөч гэсэн. Олон үйл явдал болсон. Хойдлын эхлээд энтлийн болон байрлагч байгаа 6000-тай утсыг кабелийг 6000 вольтын кабелийг тасалчихгүй. Тэгээд тандаагүйгээр Mobicom-ын гүйцэтгэгч компани тасалцсан учраас асуудал үүссэн. Дархан сэлэнгийн цахилгаан станцаас хүмүүс ирсэн, цагдаагаас хүмүүс ирсэн, шүүхийн шийдвэрээс хүмүүс ирсэн. Яагаад гэсэн чинь 6000 вольтын цахилгаан би нүдээр 3500 вольтын цахилгаан тасрахыг харж ирсэн байна. Иргэн тойрны 5 метрийн зайд байсан кавинда сууж исэн эксканиж олооч газар дээр тогон цохиулж насварж исэн. Яагаад тэгэхээр холоос татдаг ба маш өндөр хүчтэй учраас. Харин яг тухайн ажлыг хийж хахад манай сүмийн тов тасарсан гэнэ. Тэгээ оо сүмийн товыг тасалчлаа. За яг дараа нь залгаад өгчих юм чингээ ухаж исэн чинь ийм бүдүүн хамгаалттай дээрээ сануулгахтай анхааруулгахтай том кабель тасраа гараад ирсэн. Тэгээ нөгөөдөл чинь нөгөө кабелийг барьдсан. Жишээний санаа өвгөн бол одоо үнс сулцсан байх шүү дээ, байхгүй юу? 6000 шүү дээ, 3500 чинь 5 метрийн цаана экскан дотор сууж байгаа хүний аминд үрж хахад санаа бас түр үжүүрийн барьдсан. Энийг нь яаж холбох уу гэд нөгөө Mobicom-ын захирлаас үжүүрийн барьдсан гүйжсэн байна. Тим учраас цагдаагийнхан ирсэн шалтгааны юу гэхээр 6000 тэпэнэс 6000 вольт тасарсан учраас цаавал хүн нас болсон байх шүү дээ. Гарцаа тэгтэл ирсэн чинь бүгд зүгээр. Тэгсэн мөслөөр нөгөө аюултай тойрноо тойроод бужигнаад гүжигээр хараад гайхсан. Би шалгасан байхгүй юу? Та нар цогцснуусан уу? Сүм дотор чи агуулх байдаг уу? Амар гүнзгий асуудал болсон. Тэгээд баахан шалгалт явуулсан чинь тэд нар чинь дорн шалгаад тэгсэн чинь яг тэр кабель тасархаас 3-аас 5 минутын өмнө дахин сэлэнгийн цахилгаан станцаас манай 5-6 дугаар багийн товыг хязгаарлсан. Яг тэр тогийг хязгаарлаад тог тасрах үед өө сүмийн тог тасарчлаа. За яах уух уух дараа нь залгах чи гэд 6000 тасарсан байна. Хэрвээ улсаас тэр тог хязгаарлж таараагүй байсан бол өдөрт энэ хойдолд нэг багтаа 5 үнс байж байгаа шүү дээ. Дунд нь таа явж байгаа шүү дээ. Тэгээ нэг будаа идэх ажил гарч байгаа байхгүй юу? Яг ийм үйл явдал усны дараа Mobicom-ийн менежер гүйцэтгэгч компанийн захирлууд ажилчид энд байхад бүгд ингэж гайхаад шоконд орсон сууж байсан. Тэгээ би хэлсэн та бит хоёр одоо гэрээ яриад инеж. Тэгтээ та бодоор манай чуулганд та
энд ажил хийсэн учраас бурхан хамгаалсан шүү. Тэгээ би зоригтойгоор сайн мэдээ тараасан байхгүй. Бүгдээ ингээд сүудэрт бөөндөө ингээд шоконд орцсон сууж байхаар Есүс гэж байдаг. Хэрвээ нэг л хүний ам алдсан бол таач тэр бич тэр шоронгийн алга татхвэс. Бүх асуудал гарахгүйсэн. Гэтэл 300 айлыг хангадаг 6000 вольтыг тасалсан. Нэг ч хэрэгсэл гараагүй. Хамаагүй танд дархан сэлэнгээс тавьж байгаас торгуул маргуул асуудал үүсэж байгаа. Гэхдээ тэд нэр ойлгоно. Есүс гэж байдаг юм шиг. Яг тэр цагта давхцаж кабель тасраагүй та бид нар өнөөдөр ингэ энийгэ зогсож явахгүй байсан шүү. Гэхдээ шууд сайн мэдээ болгож хүлээж аваагүй ч нүдэнд нь юм бүгдэрийнх нь нүдэнд юм айц тодорсон. Тэр айц надад юу мэдрүүлсэн гэхээр Есүс хоосонгүй. Энд чи ямар нэг юм байна гэсэн айц тодорсон. Тэр юу байсан гэхээр монголчууд чинь бөө шарын шаснаас айдаг шүү дээ тийм үү. Чи харам чи тийм голын иргэдэг шээцүү учраас чамайг тийм юм савдаг харааж инч гэдэг юм уу. Мингэн голсон, барьсан, сандлан зүрсэн ч гэдэг үү. Үнэхээр айдаг шиг яг тийм шашинлаг айц бий болсон байна. Тэгээ би хэлсэн. За Есүс гэж байдаг талаар би танарт хэлье. Та нар антинийхээ ажлыг үргэлжлүүлгээд байшлаа солиод эндэн зөвшөөрөл өгөөд эндэ антин байсан. Энэ бүх сураг явсаар байгаа Дархан Мобиком, Улаанбаатарын Мобикомын захирлуудын чихэнд төрсэн. Тэгээд түрүү 7 оны 4-р өдөрт байл байна. 4-р өдөрт баха намайг Мобикомоос дуудаад Улаанбаатар хотын Мобикомын захирал менежерүүдээс бид нарт үүрэг өгсөн. Сэргэн мандал чуулганы болсон бүх үйл явдлыг мэдчихээ. Христийн сүмдэр болсон. Антини орнд бид нар VIP Imperial Residence боיו VIP шилэн кабелийн хурдаар одоо дарханд бол аймгийн захиргаа авдаг, банкуд авдаг, төмөрлөгийн уурхаа үйлдвэр авдаг юм байлээ. Яг тийм өндөр хурдны шилэн кабелийг зөвхөн танай сүмд зориулж бид нар шинээр татж оруулаад тэгээд антини байгаа хугацаанд 5 жилийн турш 24 цаг хязгааргүйгээр үнгүй хангаж өгөө гэдэг шийдвэр гаргасан. Тэгээ одоо ажил нь эхэлж байгаа. 10 сарын 1 гэхэд манай энд чинь Unitel ч орж ирээгүй, Skytel ч орж ирээгүй шүү дээ. ADSL-ээр интернет ордог байсан бол ганцхан энэ чуулганд маань зориулалтын тусгай байгууллагууд, төрийн байгууллагууд ашигладаг VIP буюу шилэн кабелийн интернет орж ирэх гэсэн. Амен. Тэгээ бүгдээрээ жаргалтай бол онлайн номдол маань бичээд апплоуд хийдэг биш, шууд лайваар хийсэн ч болохоор хүндэтгэлээ хийхэд болохоор болсон байна. Харин пассвортын өсөрөхөнд өгөхгүй гэдэг пастор нь анханасаа хэлсэн байна. Тохирцсон байгаа. Цуглаан дээр ирчээд интернет ороо суугаад тийш. Харин бусад үеэр гэрийн даалгавраа хийх энэ номын сан ажиллагаанд орох юм бол номын сандаа суугаад принтер компьютер ашиглаад интернет хүчнэстөө хийж болох юмсаа хийх юм ч гэдэг цаг байна. Эндээс бид нар хичнээн талархсан ч бас оюун санаагаар маш их ядарсан. Гэр бүлд маань сургууль соёлын асуудал байна. Энд дээр гарсан асуудлууд байна. Дахин даяар яриагаарсан байхгүй. Христийн сүм, Есүсийн сүмд ингээд 6000 кабель тасартал ток хязгаарлалт зүгээр таарад тэн ингээд зүгээр өнгөрсөн байна. Өчнөөн компаниуд өчнөөн жилийн турш Мобиконд юу өргөдөл гомдол өгөөд ямар ч улсын хурлын гишүүн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдэж өгч чаддгүй шийддэггүй асуудлыг зүгээр нэг Есүсийн сүм хөөцөлдөд хашаандаа антин байрлуулснаар энэ баг ийм юм боллоо гэж манай багийн ахмадын зөвлөл бусад газруудаас бид нарт тийм талархлын бичиг янз бүрийн бэлтж байгаа гинэ. Есүсийн баярлаа гэд бид нар гишүүн биш, бид нар иргэдийн төлөөлөгч хурлын тэргүүнч биш. Гэхдээ бид нар бусдын төлөө золиос гаргаж ажилласан энэ ажил маань хэдий гоё байсан боловч маш их ядарсан тийм үе байлаа. Яг энэ үеийн манай гэр бүлийнхэн, гэр бүлийн эсийн группийнхэн тэргүй ахлагч нар бүгдээрээ улаан өдрө сая 1000 км гээл өнгөрөөд яриад байна. Та нарыг 1000 км жаргаж явахад энд Ланавас стрифтэй нэг иймэрхүү үйл явдалтай өдрүүд болж өнгөрлөө. Гэхдээ бурхны ивэлээр бид нар сайн явсан. Сайн өнгөрсөн. За бид нар 2 жилийн турш Синай уулыг ингэж бэлдсэн байна. Юу бэлдсэн бэ гэвэл цөлийн айлд гарахаар Израильчууд бэлдчихэв. Бид нар тоолгын номыг үзэж явсаар бод одоо 11-р бүлэг ирсэн байна тийм үү. Бид нар цөлийн айлд 2 жилийн турш бэлдсэнтэй адил бид нар мөн 3 сарын 16-наас 8 сарын 17 хүртэл 4 сарын турш 5 сарын турш хамт бэлдсэн. Юу бэлдсэн бэ гэвэл бид нар бас цөлийн айлд хэрхэн урагшлах вэ гэдгээ хамтдаа бэлдсэн. За бэлтгэл ажил маань
түрүү 7 урд өмнөхийн өмнөх 7 онд дууссан тийм 11 дугаар бүлэг дуусаад 11 дугаар бүлэг 10 дугаар бүлэг дуусаад 11 эхлэхэд хамгийн анх ямар асуудал гарлаа? Гонгнолцсон. Бас нэг бүтэн бэкграундараа харахаар маш сонирхолтой ямар үйл явдал боллоо. 1-10 хүртэл үргэлж бурхан дуудаж, Мосе, Аарон, Мириам нарыг дуудаж үгээ хилээд ард түмэн сонсдог байсан бол 11 дугаар бүлгийн 1-с эхлээд юу өөрчлөгдсөн? Хүмүүс ярьж бурхан сонсдог байсан. Гэвч хүмүүсийн амнаас ямар үгс гарсан? Хормоо үгс гарсан. Махнаас болж гомдлсон тийм үү? Үнэндээ яг гомдолж байгаа шалтгаан нь махаар дайландуулж дулдуудаж гомдлсон болохоос тэдний зүрх сэтгэлд юу байсныг өнөөдөр бурхан биднэрт тодорхой хэлж өгөх бол. Ингээд 11-р бүлэг эхэлсэн тэнд нэг онцгой газар бий болсон нь Табера буюу шатаагдсан гэсэн. Яагаад гэвэл тэднийг тэгж муу муха үг хэлж хорон муу үйл явдал хийж байгааг бурхан хараад яасан? Ууралсан. Ингээд ууралдаад тэднэрт сануулга өгсөн. Хуарангийн захаар тэнгэрээс гал болсон. Ингээд зарим нэгэн шатсан. Гэхдээ тэд нар бууж өгөөгүй яасан гэвэл бүгд майхныхаа үүдэнд гараад яасан гэдэг вэ? Өөлөлж гингнэлтсэн гэж. Энийг бид нар бодохоор хүмүүс ингээд гал мал шатаагдаад ингээд махын бухуу өгөхгүй болохоор гомдоод ингээд израилчууд уйлцсан юм байна гэж бод. Энэ бол бурхан хангалттай уурлахууч муухай үйлдэл байхгүй. Юу гэвэл тэд нар дотроо байсан холилдсон овог аймагуудын ятгалгын давтаад дахин оншилсан байна. Эхлээд нэг оншилсан хоёртхоо бурханд гомдолч бөөсөө чулуугаа шидэж алаад өөр өдөрдөгч томлоод Египт рүүгээ буцъя гэдэг санаад дотор нь байсан холилдсон үндэснүүд буюу хар үндэснүүд ятгсан. Харин тэдний үгийг шууд цензуургүй хүлээж авсан. Бид нар яг хов жирийг баяр хөөртэйгээр хүлээгээд авчдаг шиг ор үндэсгүй тэдний ятгалыг хүлээж аваад тэд нар ямар үйлдэл хийсэн гэвэл гоншигнод болдгоо гонгнод болохгүй болохоор нь бослон юм. Еврей ёсцан шилдэг арт түмэн ураг овгоор бүлүүдэрэ майхныхаа өвдөнд гаран ойлч гонгонцохсон гэдэг энэ үг монгол хүмүүсийн хувьд бол бүгдээрээ гарч байгаад гомдоод уйлсан байх гэж ойлгоод харин еврей ёсцан шилдэг энэ бослох энэ нь ямар ёсцан шилдэг гэхээр одоо ч хэрэгждэг удирдлага эсэргүүцсэн бол хүлээж авахыг хүсэхгүй байвал еврейчүүд яадаг вэ гэвэл хэрвээ уйлмаар байвал бид нар чинь Юу н хүнд харагдахгүй майхан дотроо ойлдог гэсэн. Майхныхаа үүдэнд гард. Эхнэрээ хүүхдээ хамт амьдэрдэг бүх хүмүүстэй бусдад харагдахаар майхныхаа үүдэнд гарч суугаад гээд ингэж албаар гонгоно. Нулимс нь гарахгүй ч хүчээр гонгондог ийм ёс заншил бол. Нөгөө Лазарын оршуулган дээр юу болдог вэ? Еврейчүүд ойлж яддаг тийм. Еврейчүүд ойлж яддаг. Энэ бас одоо ч гэсэн хэрэгждэг. Тэрний үеийн гэхлээр албаар ойлдог. Ойлмааргүй байсан ч гингэж тийм үү нүрээр гэрлүүртэй байгаа шүү дээ. Фототой байгаа зарим гэрлүүрийн ардтал ойлаагүй ч гэсэндээ албаар ясуулгаж ээ гэж гонгондог байна. Тэгвэл тэд нар яаж ингэвэл бүгд гэр бүлийнхээ үүдэнд гараад бөөнөр үгийн хөөрөн хөвгтгээ тойрч суугаад майхныхаа үүдэнд бүх хүмүүс харагдахаар ээ гэд хувцас ороод гонгонд. Тэгтэл хажуугийн майхны хүмүүс уйднах дургу байгаа юм байна. Манагч гэсэн дургу байгаа юм чи ханьдаа гонгоно гэд бүгд майхныхаа үүдэнд гараад бөөнөрөө гонгодол Библи юу гэж хэлсэн гэвэл Израилийн ард түмэн хотол түмэн уулзалтын майхны үүдэн дээр бүгд дээрээ цуглаад гэр бүл бүл бүлүүдэрээ гонгонж уйсан. Энэ юу гэвэл 100%, 2 сая хүн гонгонсон гэж бод. Тэд нар яасан гэвэл Мосе гэсэн үгс. Мосе чи өдөртөгч байж чадахгүй юм гэдэг үйл явдлыг бослог гаргаж үзүүлж байгаа гэсэн. Ийм учраас бурхан яасан байна уу? Дахиад израилчуудад арга хэмжээ авахар шийдвэр гаргаж. Ийм хүнд үед та нар хоёр хүүхэд гонгоноод уйлахад ямар байдаг вэ? Тийм хүүхэд шүү дээ. 2 сая том хүн гонгоно юу болох вэ? Цүл даяар. Хадамарамын цүл даяар гонгонсон аимшигт дуу юм. Тэр дуу юуг хэлж байгаа гэвэл Мосеч хамаг бид нар бүлийн зөвшөөрөхгүй. Чиний бурхан бидний хүсснийг өгөхгүй байгаа учраас бид нар эсэргүүцчихэ. Эсэргүүцчихэ гэдэг чагсаа зохион байгуулж. Энэ үед Мосе ямар байдал тоо? Бурхан руу хандхлаа бурхан юу гэдэг? Сонсохгүй юм шиг нөгөө хүсэл хамхан өгдөггүй. Ард түмэн рүү очиод махны асуудал ярихаар ард түмэн юу гэж хэлдэг вэ?
Бид нар гантан ганц мах биш Египтэд байхад ирдэг байсан сонгон, ногоон сонгон, тарвас, загас, сармис хэмээр. Панчин, солон солон панчин хамтлагч. Бид нар одоо наа Тэнгэрээс буудаг Бухны өгдөг маннаа гэж чинь харахаас ойлгох гэж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл миний амьдралд хангалттай гэж өгсөн Бухны ивэлээ үл тоогоод илүү ихийг хүсэж байна гэсэн. Тэгээ Бухны гид шилдэн мэт та өх ёстой. Үнэндээ тэд махгүй байсан. Тэд нар эхний сарын жил бүрийн эхний сарын нэгд өдөр юу хийдэг вэ? Нэгнээс 14-ний хүртэл алгасах баяр буюу согггүй хургийг гаргаж иддэг байсан. Оройтсон алгасал баярт аянд явсан өгсөн хүнээс болж бодзарцсан гих хүмүүс нь хуулийн дагуу сарын дараа 2 сарын 1-ээс 14-ний хооронд мөн энэ ёс заншлыг хийдэг байсан. Тэгвэл тэднэрт хонь байхгүй байсан. Үхэр мал илжил байхгүй байсан байна. Мах хэдмээр байвал өөрсдихөөс гаргаад идэж болохч яасан байна. Би өөрийнхөөгөө өгчүүл надад байхгүй болчихно. Тиймээс цуглаан, чуулган, бөөс, пастор, бурхан өгсөн. Харин минийх надад байж гисэн. Ийм дүр төрхийг бид нар харуулсан. Өөрсдөнд нь хангалттай идэх юм байсан ч бид нар энэ хүртэл дагуулж ирсэн юм чинь. Чи бид нарыг Египтэд ийм гой гой панчанууд идэж хахад чи ирээд би байдаг намайг та нарт руу явууллаа гэж хэлээд одоо энэ Синай чөлд аваад ирсэн юм чинь. Одоо чи бид нарт мах өгсөн. Яг танаа цуглаанд явахаар яадаг юм? Виз гаргаж өгдөг юм? Гадагшаа явуулдаг юм? Мөнгө өгдөг юм? Танаа цуглаанд явахаар надад хэрэгтэй юу өгөх юм гэж байгаа хүний үйл явдлыг Израильчууд эзнийг хандж байна. Энэ хүнд үед Мосе залбирч байгаа хэсгийг өнөөдөр бид нар үзэх болно. 11-р бүлгийн 10 хүртэл бүгдээрээ үзсэн. 11-ээс би 5-д уншиж өгье. Хоёр дахь жилийн 2-р сарын 20-нд гэрчлэлийн асрын дээрээс үйл өргөгдсөн бөгөөд Израилийн хүүхэд уучлаарай би 10 дээр уншиж байна. За 11-11. Мосе эзэн та зарцаа юунд энэ зовоон вэ? Би таны мэлмэд таадлыг ис олсон юм уу? Юунд та энэ бүх ард түмний ачаад над дээр тогсон юм бэ? Энэ бүх түмнийг олж тээсэн нэг нь би байсан гэж үү? Та надад хөхүүл нялх хүүхдийн асрагч мэт цээжиндээ тэднийг тэгэрч эцэг өвгөдд нь таны амласан газар руу авч явах түн гэж хэлэгдэхээр тэднийг төрүүлсэн нэг нь би байсан гэж үү? Энэ бүх ард түмэнд үг махыг би ханаас болох юм бэ? Тэд бидэнд идэх мах өгөөч гэж миний өмнө ойлж байна шүү дээ. Энэ бүх ард түмнийг авч явах чадвар надад үгүй бөгөөд тэд миний хувьд дэндүү хүнд юм. Хэрв та ингэж надад хандаж байгаа юм бол намайг нэг мөсөн үхүүлээч. Хэрв таны мэлмид би тааллыг олсон аваас гамшиг зовлон минь надад үзмэлгүй даруйхан алаач. За бисаа уншихтаа ямар үгэн дээр үргэлж төгөл уншаад байна. Алаач юу чи? Би надад гэдэг үгс ажиж байгаа. Бид нэг гитлэл номыг бүтэн үзсэн тийм нэг жилийн турш үзсэн. Гитлэл номны 5-р бүлэг дээр 22-р дээр Израильчуудыг нэг мөсөн устгахаар бурхан ирэхэд Мосегийн залбирсан залбир л байна. Дараа нь танаа. Мосе тэр үед хэрхэн залбирдаг байсан гэвэл та өөрийн ард түмнээ өршөөж хайлаач. Та биднийг өршөөж хайлаач. Та өөрийн ард түмнээ хилтрүүлж өгөөч. Та өөрийн ард түмнийг чөл талах гэж энд авчирсан гэж үү? Бусад үндэстнүүд бурхан өөрийн ард түмнээ Синай чөл, Падамарамын чөл авчирч хатааж алсан гэж ярина гэж үү? Энэ нь зогсдоо гэж үү? Миний ард түмнийг өөрийн ард түмнийг гэж залбирдаг байсан Мосегийн залбир өнөөдөр ямар болж хувирсан? Ард түмнээсээ жоохон зайвсан. Тэгээ юу гэж залбирч хэлсэн гэхлээр би яах вэ? Одоо миний ард түмэн буюу өөрийн ард түмэн биш юу гэж хэлж ийн гэвэл та энэ ард түмнийг гэж яаж вэ? Жохон цаавцсан бавж энэ ард түмнээ та ингэж би надад би яах вэ гэдэг байдалд Мосе орж ирсэн. Энэ хүнд байдал нь Мосег ямар депресс, стрессэнд оруулсан гэвэл эсвэл та намайг алчих. Яагаад? Ард түмэн хоёр саяула гонгонжин гэдгийг би юу гэж хэлсэн? Бослог гаргаж ийн гэсэн үг тийм үү? Өмнө нь хоёр удаа Мосег чулуугаар шидэж алгачихсан израильч тийм ээ. Левогийн хамгаалагч шүү дээ. Эзний талбайг чинь миний хажууд ирэхэд
Дээв өвгийнхэн хамт зогсчээж Мөсөс амьд үлдсэн. Энэ удаа эднэр 3 дахь удаага дахиад чулуу шүрүүл тэдний гарт Мөсөс өгөхөд бэлэн байдалд орчих. Бүх ат тал нь биш, 3-ны 1 нь 3-ны 2 нь ч биш. Бүх ат юм эсэг үүсгэхэд ямар хэцүү үдийг тань мэдв. Бүгдээрээ Мөсөс үл ойлгоно. Бурхан дээр очихоор Бурхан Мөсөс үл өгнө. Яг тэнгэр газрын дунд байгаа юм шиг. Ард түмэн болохоор өөрсдийн зайлшгүй хэрэгцээг өлсөж өгөх гээд гуйсан биш. Тэд нар илүү хүсэж байна. Илүү гоё, илүү сайн. Харин Мөсөс Бурханы өмнө очихоор өгдөггүй. Аль аль талд нь Мөсөс дунд нь яахан мэдхээс. Ингээ Мөсөгийн намайг алаач гэж хэлж байгаа үг нь юу юм гэхээр би хайштай удирдах авчирсан энэ 2 сая хүнд чулуугаар шидүүлж өгснээс хэрвээ та намайг таалж байгаа бол намайг өхөөлөйд өгч. Өөрөөр хэлвэл та намайг таалж байгаа бол намайг амьд үлдээ гэж хэлж бид нэ залбирдаг гэж. Та намайг таалж байгаа бол надад өгөөч гэдэг үг үстэй. Харин Мөсөс эсрэгээрээ та намайг таалж байгаа бол намайг алгаж гэж. Бид нэг зүйлийг анзаарх хэрэгтэй. Мөсөгийн энэ залбирал нь бидний мэддэг Мөсөгийн амнаас гарахгүй мөн. Мөсөс хэмээх энэ хүн Египтийн фараон буюу тухайн үеийн одоогийн Америк, Орос шиг Путин, Бин Ладен тэр одоо мундаг хэн байдгийн ерөнхийлөгчдийн өмнө тайга байр зогсоод тэдрийг шийдгэж эсвэлдэгч. Тэдгдийг шийтгэхдээ тэнгэрээс гал унгаж байсан. Тэдний бурхад оршдог нийл химэх мөрнийг цус болгож байсан. Тэнгэрээс царцаа авчирж байсан. Бүр дорны салхиар улаан тэнгисийг хуваасан Мөсөс. Бүр фараон нарны хаан бурхтын бурхтын хүү бурхан фараоны өвгөн хүүгийн амийг тасалж исэн тэгж Египтийг шийтгэж ард түмний чөлөөлсөн агуу удирдагч Мөсөс. Өнөөдөр ямар байдал болж үхэхийг хүсэж энэ бидний таньдаг Мөсөс юм. Эндээс Мөсөгийн залбиралдах үгний утга учирыг бид нар ойлгох. Тэрээр юу ч хэлсэн гэвэл эзэн минь энд байгаа ард түмэн, энд байгаа хүмүүс, энд байгаа бүх хүн минийх юм уу? Таних. Энэ асуулт нь Мөсөгийн залбирч байгаа залбирлын философи шүү. Өөрөөр хэлбэл ард түмэн бүгдээрээ хүчрэхэг байж ээж тэд нар Бурхны үгийг 1-10 дугаар бүлэг хүртэл Бурхны үгийг сонсоод дуулууртай байх тэр үед Мөсө ямар байсан гэвэл тайга бариад фараоныг эсэргүүцдэг чадалтай байсан. Ард түмэн Бурхны дууг сонсоод Бурхны үгийн дагуу үйлдэж ариун байдлыг сахидаг байхад тэдний удирдагч Мөсө улаан тэнгисийг хуваах чадалтай байсан. Ард түмэн Бурхны дуу хоолойг сонсоод түүний үгийг дуулууртайгаар дагддаг байх тэр үед Мөсө ямар ч хаадын өмнө зүрх зоригтой зогсч чаддаг агуу удирдагч байсан. Бөгөөд Израилийн ард түмэн Бурхны дуу хоолойг сонсож түүнийг дагддаг байх үед тэдний удирдагч Мөсөс хаан фараоны өвгөн хүүгийн амийг таслах эрх мэдэлтэй хүчрэх. Ард түмэн Бурхны дуу хоолойг сонсон түүний дуулууртай дагддаг байх үед Мөсөс тэнгэрийг хоёр хуваад байсан. Египтийн дээр тас харанхуу, Израилийн дээр гэрэлтэй болгож. Харин 11-р бүлгээс эхлээд ард түмэн Бурхны дуу хоолойг сонсохгүй хорон руу гэлж амдалж гоншгонж байгаагаас илүү хүсч ашиг хүсч амттай юм идэх гэсэн махан биеийн шунал тачаалыг дагаж ихэлсэн тэр үеэс Мөсөс хэн болж хойрсон гэвэл үхтэл болж хойрсон. Намайг алаад алаач. Энэ Мөсөгийн залбирлын философи. Энэ Мөсөгийн залбирлын теолог. Энэ бол энэ дэлхийдээр анх удаага өдөртлөгийн нөхцөл байдлыг системчилж өөрчлөөд индуктив буюу детектив дитүгцсэн аргад анх нэс Мөсөгийн залбирал. Энэ бол шинжлэх ухаан. Энэ бол зүгээр Мөсө би хэцүү байсан юм а. Би та нарын өмнөөс ингэж зовж ирсэн шүгэж гоншгосон үгс биш. Энэ бол Мөсөгийн залбирал. Юу байсан? Ичин ард түмэн чинь таны үгийг сонсоод дуулууртай байх үед удирдахч би хаадын өмнө ир зоригтой зогсож улаан тэнгисийг хувааж байгаль дэлхийг захирч нар сарыг зогсоож ирсэн ба. Таны хүмүүс таны үгийг дагахгүй, таны үгээр амьдрахгүй, сонсохгүй, дуулуургүй болохгүй би таны өмнө үхтэл болж.
одоо би эсрэгцлийн танаас энэ сүм сайн сүм бай. Мундаг том гой сүм бай. Амжилттай сүм. Яагаад пастор нь мундаг болохоор гэж бид нар боддог. Ямар нэгэн компани, ямар нэгэн улс орны хүчрхэг сайн байвал яагаад ерөнхийлөгч нь мундаг болохоор, пастор нь мундаг болохоор, өдөртөгч нь мундаг болохоор сайхан байна гэж бод. Харин Мөсес залбиралтаа юу хэлж байна? Ард түмэн мундаг болохоор би мундаг байсан. Ард түмэн дуулууртай таны үг сонсдог байхад би хэний ч юм зогсож чаддаг хүчрхэг өдөртөгч байсан. Харин одоо ард түмэн ийм өөдгөө уваагүй болох үед би таны өмнө үхтэл болж байна. Энэ бол дэлхийн удирдлагыг Христ итгэлийн удирдлагаар өөрчилж байгаа Мөсес өдөр. Сэрэн мандалчуулан гоё. Сэрэн мандалчуулан сайн байна. Сэрэн мандалчуулан амжилттай байна гэвэл бидний хүмүүсийн үзлээр нямка шана энэ пасторууд нь мундаг болохоор гэж бодож маа. Харин Библи биднэрт юу хэлж байгаа юм бэ? Нямка хүчтэй байгаа энэ чуулганы удирдахч нь хүчтэй байгаа. Та нар Бурхныг сонсоод дагах үед. Харин та нар Бурхныг сонсоод дагахгүй дуулуургүй байвал та нарын дээр нямка байхгүй тэрнээс чагүй пастор тавиад тэр үхтэл болсон шиг. Ард түмэн яс юм. Бурхныг сонсож дуулууртай байх үед хаадын өмнө эр зоригтойгоор тулалдж, шийтгэж, зэмлж, загин зогсч чаддаг гэсэн хүчрхэг өдөртөгч одоо ард түмэн Бурхныг үл тоож оншинж үед намайг алаад өгөөч гэх хэмжээ дош болж байна. Бид нар бодохдоо энэ дэлхий харахтаа Орос улс хүчтэй байгаа нь Путин мундаг учраас, Америк хүчтэй байгаа нь ерөнхийлөгч мундаг учраас, Монгол мяа байгаа хүрсэн ерөнхийлөгч сайн биш учраас. Энэ дэлхий ингэж гаддаг уу? Библи биднэрт өөрийг зааж өгч. Мөсег энэ түүхээр юу зааж өгч байна? Путин мундаг байгаа нь Оросын ард түмэн мундаг учраас. Америкийн ерөнхийлөгч мундаг байгаа нь Америкийн иргэд мундаг учраас дийлэнх нь. Харин Монгол улс муу байгаа нь хөрөлсөх муу байгаа нь парламент нь муу байгаа нь энд байгаа гэрэл давс болох миний ард түмэн та нар муу учраас Монгол улс та нар улс төр ерөнхийлөгч удирдахч нь шүүх үү өөрийгөө шүүх үү гэдгийг Мөсес зааж байна. Энийг ганц Мөсес хэлсэн гэж байна. Шинэ гэрээнд Есүс ингэж хэлсэн. Та нараас хэрвээ та нар миний хаанчлалд агуу бай гэвэл энэ дэлхийд биш тийм. Та нар энэ дэлхийд агуу бай гэвэл альбан тушаал, мөнгө төгрөг, цол хэрэгэн, гоо үзэсгэлэн бусад юм хөө. Харин миний хаанчлалд та нар агуу бай гэвэл эхлээд бусдынхаа хөлийг. Тэнгэрийн хаанчлалд хэн хамгийн агуу баймаар энэ тэр хамгийн доор очиж зогсон. Энэ хэнийг хэлж байна? Мөсегийн удирдлагыг өнөөдөр залбирж байгаа залбирлыг Есүс зааж өгсөн. Тиймээс энэ дэлхийгээс Христ итгэл хүмүүс юугаар өөр байдаг вэ гэвэл төр засаг улс орн мэн муу байгаа нь надаас болоод гэж ойлдог Иремия шиг сүнсээр өдөртүүлдэг учраас. Иремия нэгэнтээ ингэж залбирдаг. Завхаа намайг уучлаач. Таныг араарч нь тавьсан намайг уучлаач. Ёс бус завхаа зайд нь намайг уучлаач гэж гуйсан. Би хоёр нүдээ нүх болтлоо Израилийн төлөө хоосон хар нүх болтол нь ойллаа гэж залбирлаа. Иремия нэг жил ихтэй байгаад Иремия хизээж залбирч байгаагүй. Тэр тийм хүн биш, тэр Бурхны хүн. Гэхдээ тэр яагаад өөрийгөө завхаа гэж дуудах болсон гэвэл Израиль завхаа байгаа нь би муу учраас гэж өөртөө хэлж байна. Израиль Бурхныг сонсохгүй байгаа нь би сонсохгүй байгаа учраас. Израиль завхаарсан гэдэг нь би завхаарсантай адил юм ээ. Израилийн өмнөөс гимшин уйсан Иремия бол Бурхны хүмүүс. Харин бид нар яа? Сүм чулуу муу байгаа нь пастор муу учраас. Улс орн муу байгаа нь гişүүд нь муу учраас. Улс орн муу байгаа нь ерөнхийлөгч нь муу учраас гэж бид нар бодсон. Харин Мөсе юу гэж хэлсэн гэвэл ард түмэн хүчрхэг байхад тэдний удирдахч би хаадын өмнө зогсож нар сарыг удирдах улаан тэнгисийг бүтэн далай тэнгисийг хувааж өгч ирсэн бол ард түмэн Бурхны өмнө дуулуургүй үед би үхтэл болж хөндөж байна. Одоо та нар ойлгоё гэж байна. Энэ бол Бурхны хаанчлалын зарчим. Энэ бол Бурхны хаанчлалын удирдлагын мөн чанарыг Мөсе
залбиралдаа дурссан учраас тэрээр өөрөө бичихч учраас тэр үүнийг бичгтээ өнөөдөр байгаа христчүүд үүнийг ойлгосон. Тэгж бодож бичсэн. Бид нар Библийг өнгөцгөн харж болохгүй. Бид нар Библийг хэрэггүй мэт уншиж болохгүй. Библи бид нарт олон чухал зүйлийг зааж өгч байна. Мосегийн эдгээр залбирлуудыг сонссон Бурхан Мосегийн энэ гүнзгий өгөхтэй залбирт хэрхэн хариулсан? 11-р бүлгийн 16-аас Бурхан ингэж хэлж байна. Тиймээс эзэн Мосед ард түмний ахмадууд болон тэдний захирагчид хэмээн чиний мэддэг Израилийн ахмадуудаас 70 хүнийг надад цуглуулан уулзалтын байхан руу авчир. Тэнд өөртөөгөө хамт зогсоо. Дараа нь би доош буун ирж тэдний чамтай ярих бөгөөд ярих болно. Тэд ард түмний ачаад чамтай хамт үрэлцэж ингэснээр чи үүнийг ганцаараа үүрхгүй тул чиний дээр буй сүнсийг би аван тэдний дээр тавих болно. Ард олон маргашин төлөө өөрсдөө хариусав. Та нар мах идэх болно. Та нар эзний сонорт хэн бидэн хэн нэгэн бидэнд мах идэх мах өгөөсэй гэж өгөөсэй. Бид Египтэд сайхан байсан гэж ойлгосон учраас эзэн та нарт мах өгч та нар идэх бол. Та нар нэг өдөрч биш, хоёр өдөрч биш, 5 өдөрч биш, 10 өдөрч биш, 20 өдөрч биш, харин хамрын чинь нүхээр цухуух хүртэл зөв ухаа санагд хүртлээ бүтэн сар үнийг идэх бол. Учир нь өөрсдийн чинь дунд буй эзнийг та нар эсэргүүцч түүний өмнө бид ер нь юунд Египтийг орох уу гэж ойлгосон билээ химээ хэл гэж айлтгав. За Бурхан Мосегийн энэ гүнзгий залбиралд хэрхэн хариулсан гэвэл чиний ард түмэн дуулууртай байх үед чи ганцаараа удирдах чаддаг байсан. Яагаад гэвэл тэд нар миний үгийг сонсож чи миний үгийг сонсоод та нар миний өмнө дуулууртай байсан учраас Мосег чи ганцаараа чаддаг байсан. Харин одоо ард түмэн нэгэн дуулуургүй нэгэн хормоо болжээ. Тийм болохоор чам дээр нэмээд би 70 хүн. Тэд нар чамтай хамт ачаа гэж хуваалц. Мөн ард түмэнд хандан чи ингэж хэл. Та нар миний сонорт хормоо хэлсэн учраас хэрвээ та нар миний сонорт мах идмээр байна. Та нар миний сонорт хүрсэн үг чинь та нар зүрхэндээ бид нар Египттэй байсан ч болоосой гэж хэлсэн учраас. Юу гэж вэ? Та нар миний сонорт гэдэг нь Бурхан яаж вэ? Дахиад сонсож байгаа. Нэгээс 10 дугаар хүртэл бүлэг хүртэл үргэлж Бурхан хэлж Израильчууд сонсож байтал 11-с 11-ийн 1-дэр тэд нар Бурханы чихэн Бурхан тэднэрийн хормын үгсийг сонслоо. Одоо бас дахиад Бурхан тэднийг сонсож байгаа. Та нар миний сонорт ингэж хэлсэн. Үнэндээ та нарын шалтгаан бол мах биш үс. Анчам шишсэн гэдэг Бурхан хэлж байгаа. Тэгэд Бурхан юу гэж оншилсан гэвэл тэдний зүрхийг нэвт харагч Бурхан тэднийг юу гэж оншилсан бэ гэвэл түүний өмнө эзнийг эсэргүүцэж бид ер нь юунд Египтийг орхив гэж та нар ойлгосон. Хүний чихэнд бол мах өгөөч, сонгон, тарвс, амттай юм өгөөч гэж ойлгонж байгаа сонсогдсон бол Бурханы сонорт юу гэж хурсан гэвэл тэр зүрхийг сонсдог учраас зүрхийг сонсоход тэд нар зүрхэндээ бид ер нь юунд Египтийг энэ бол Бурхны хувь чигшмэл. Энэ бол бидний амьдрал дээр ч тохиолдвол хүнд үг. Ямар үг вэ гэвэл би ингээд жишээ авсан тийм үү? Доржоо цэцгээ гэдэг нэртэй хүн энд байхгүй шээ. Гомдчихгүй. Доржоо цэцгээ хоёр хурмаа гэж. Доржоо хоёрд нь золоо гэдэг хүүхэнтэй үерхдэг гэж. А цэцгээд батаа гэдэг залуутай үерхдэг. Хоёло бүх юм хаяад чин сэтгэлээсөө хурмаа хийгээд хүнд үйлсэн чинь нэг өдөр цэцгээ санаа алдаад нэг л бомбтой. Тэгэд орж асууж чи яасан гэсэн чи нэг хүнийг санаад хэнийг санаа өмнө нь үргэлдэг байсан гэсэн санаа. Тэгэ буруу хараад унтаад өглөө орж яах вэ? Босоод гараад явах байх. Үгүй бол эрэхтэн тэгвэл яах вэ? Чамаас өмнө үрэхтэн үйс уянгатайгаа сууд үйж тэрийгээ санаатай. Гэхдээ буруу хараад унтаад тэгвэл яах вэ? Хамгийн гол нь өөрлөх нь болно биш. Ийм үед яадаг гэвэл зүрх цогтддаг. Яг чиний махан зүрхийг бэрэтгэр гэж юм шиг.
Нянга намайг тэгжсэн болохоор би мэдчихэе гэсэн үг биш шүү. Та нар яадаг гэвэл гэхээр пастор ингэжсэн. Би энийг яаж үтсэн бэ? Бурхан Хосе яг зүг зүгээр байсан Бурханы хүн Хосе чи бас явж еврейчүүдийн хаанны захад очоод өөртөө биеэ өвлөгч янхан эмгтэйг авчсууж иш үзүүлэгч Хосе яа ийм иш үзүүлэлт үзэл босоод яваад бүгэнд нь ороод нэг эмгтэйг аваасуу. Гэтэл тэр эмгтэй баян гараар нь тавиад болдог. Бүр нэг хүнтэй биш. Бүр групп хүмүүстэй. Ян зүрээр. Өөрийнх нь нэр хүнд Бурхны хүн иш үзүүлэгч гэдэг нэр хүнд нь унаад энэ нөгөө пастрын сатар юм гэдэг нэр хүндээс болоод иш үзүүлэгчийн сатар ихнэр гэдэг нэр хүндээс болоод зүрхэн зүсэгцэн Хосея байдгаараа ойлаад Бурхны өмнө сүхэрж унаад Бурхан минь та юунд надаа ингэж тушаава? Одоо энэ эмгтэйг чинь би яах юм бэ гэж ойлгохгүй Бурхан Хосеяд ингэж яг наадах чинь миний Израилийг хараад өвдөж байгаа юм. Одоо чи намайг ойлгоо гэж. Гэсэн Хосея Исраил хиймэл шүтэнүүдэд мөргөж байгаа. Исраил Бурхны үгийг сонсохгүй байгаа нь Бурханд ийм амар зүрхэнд нь өвдөлт өгдөг юм байна гэдгийг хэн ойлгов? Хосея. Тэмэж ингээд Хосея яг өөрийнх нь өвдөлтийг ойлгосны дараа Бурхны үг дүгэ гэвэл одоо бас Исраилд очиж миний үгийг дамжуул. Сонин бол заавал зовоож ийж яаж юм? Шархлуулж ийж Бурхан явуулдаг нь яаж юм? Яг гэвэл одоо таныг зовоож шархлуулж байгаа шалтгаан энэ байж байна. Тэр таныг бэлдэж байгаа. Тэр таныг бэлдэж байна. Ойлгож байна. Бидний зовлон талархах нэг шалтгаан энэ байж байна. Таны алдаа, оноо, шах, уналт чинь ирээдүйн Бурханы ажил таныг бэлдэж байна. Ингээ Бурханы өмнө Мосе 70 хүн авчир. Би нэг инээдтэй хэсэг яриад бүгдээ хамтдаа залбирах цаг гаргая. Далуулаа очисон чинь Бурхан тэр далын дээр яадаг байв уу? Дараа нь 70 хүн удирдахчнаар ингээ Мосегийн өмнө ирсэн байх нь шүү хаан дээр. Мосе зогссон чинь Бурхан яасан гэвэл эзэн дараа нь үүлэн дотор доош буун ирж. Яагаад үүлэн дотор ирлээ? Хүн харж болохгүй. Тэгвэл өхөн. Тиймээс Бурхан өөрийгөө нууж биш биднийг амьд үлдээхийн тулд үүлэн дотор бууж ирээд Мосегийн дээр байсан сүнсийг авч 70 ахмадд өгөө. Тэдний сүнс дээр оршиход сүнс тэдний дээр оршиход тэд иш үзүүлцгээсэн боловч дахин үнийг үйлдсэнгүй. Юу гэнэ? 70 хүнийг цуглуулад Мосегийн өмнө зогсоогоод Бурхан юугаар ажиллаа хийсэн гинэ? Сүнсээр. Хиний сүнс? Мосегийн дээр байгаа сүнсийг 70 хүн дээр тавьсан. Бурхан яагаад өөрийн сүнсийг биш Мосегийн дээр байгаа сүнсийг тавьсан бэ гэвэл хоёр шалтгаан. Нэг нь Мосег Бурхан үнэхээр эргэж босгохыг өмгөөлхийг хүссэн учраас. Нөгөөх нь тослоо. Энэ бол маш чухал. Тослоо, томилгоо буюу Мосегийн тэр даруй сүнсийг Бурхан 70 ахлагчд өгснөө. Тэд нар Мосегийн нэг сүнсээр удирдуулж гисэн. Нэг сүнсээр удирдуулж байгаа учраас 2 сая хүний баг хүчтэй болж байгаа. Тиймээс Бурхан Мосегийн сүнсийг тэдэнд өгсөн шиг одоо ч ажиллаа хийхдээ бидний удирдлагыг өвлүүлд. Өвлүүлж явсаар байгаа, өвлүүлж явсаар байгаа. Магадгүй та биднээс хойш бидний өр хүүхдэд мөн энэ удирдлаг өвлөн. Манай чуулган тийм том чуулган биш. Манай чуулган тийм мундаг чуулган ч биш. Манай чуулган тийм ариун чуулган ч биш. Гэхдээ манай чуулган үгэнд хайртай. Би нэг үгэнд хайртай болсон. Би нэг Бурхны үгийг шинтэн сурдаг болсон. Хичээдэг болсон. Энэ тосолхоо цаашдаа үргэлжлэхийг Бурхан хүсдэг учраас Мосегийн сүнсийг 70 хүн дээр тавьсан. Гэтэл энэ дунд нэг маапан гар. Ямар маапан гар гэдэг вэ? Элдад, Билдад гэдэг нэг хоёр бүтгэн залхуу. Тэд нэр иш үзүүлцгээсэн юм. Мосегийн сүнсийг тэдний дээр тавьсан. Тэд нэр иш үзүүлцгээсэн боловч дахин үнийг үйлцсэнгүй. Ягаад гэвэл хүний тослогоо хязгаартал учраас. Тийм биз? Тэд нэр иш үзүүлээд тослогоо аваад Мосегийн сүнснээс ивээгдээд адил сүнсээр удирдуулаад тэгэл иш үзүүлэлт зогссон чинь гэрч хоёр хүн хооронд үйлцсэн байжээ.
нэгийнх нь нэрийг Элдаад, нөгөөгийнх нь нэрийг Медаад гэдэг. Тэдний сүнс тэдний дээр мөн оршив. Тэд бүртгэгдсэн хүмүүсийн дунд байсан боловч асар руу очиогүй байлаа. Тэд хооронд иш үзүүлцгээв. Хоёр залхуун өгрийн тухай гарч ирэв. 70 хүн дээр Мосегийн сүнсийг тавьсан чинь Элдаад, Медаад хоёр юу хийж байна? Майхан доктороо уулзалтанд очих ёстой байсан боловч очихгүй хэвчихэж байна. Тэгсэн чинь тэдний дээр мөн майхан доктороос сүнс буучих. Гэхдээ энэ сүнс нь Мосегийн дээрээ сүнс болсон. Сүнс гэж томоо бичсэн нь ариун сүнсийг бурхны сүнс. Англи хэлэнд spirit, солонгос хэлэнд шин, имашня ингэж орж ирж байгаа. Еврей хэлэндээ элой хардаг түүний сүнс. Мосегийн биш, бурхны сүнсийн ноёд дээр буусан чинь энэ хоёр бас майхан дотроо асар дотроо иш үзүүлээд ихэссэн. Хүмүүс хараад гайхаж ихэссэн. Гэхдээ энэ хоёр чинь чуулганд цуглалтанд очиогүй майхандаа залхуураад хөвтчихсэн чинь энэ хоёрын дээр сүнс бууж. Нэг нь хүртэл нэг тийм үл мэдэх нэр бол Элдаад, Медаад тулгаа нэмхийч гэдэг юм шиг. Тэр нэртэй болсон шүү дээ. Элдаад, Медаад гэдэг нэртэй бол. Харин энэ хоёр иш үзүүлээд зогссон гэдэг. 70 хүн Мосегийн сүнсийг аваад иш үзүүлээд зогссон. Харин энэ хоёр зогссон. Энийг теологчд раби нар маш олон янзаар ярьдаг байхгүй юу? Яг ийм гэж би хэлж байгаа юм биш шүү. Ийм нэг таамаг байдаг. Ихэнх хүн дэмждэг таамаг. Тэгээ би мэдхгүй. Яг л Библийг ингэж хэлээгүй учраас. Гэхдээ Мосе бүхэн хідэн өдөрдөгч томилсон. Хидэг томилсон. А? Дугуйрач. 70 хүн томилгсан. Израиль хэдэн овог аймагтай? 12 овог аймагтай. Мөсө 12 овог аймагаас 5 өдөрдөгч сонгоё. Хэд болох вэ? 60 болчиход. Хэд дутаад? 10 дутаад. Тэгвэл Мөсө 6-6-г сонгочихье. 12 овог аймагаас. 72. 2 илүү гарчлаа. Тэгээд Мөсө танахаас 5-ыг, танахаас 6-г гэхлээр еврей хүмүүсийн хувь маш том гомдол зүрх байна. Өөрөөр хэлбэл одоо бид нар улсын хурлын сонгуулийн өмнө ингэж гэрэлддэг. Яагаад Эрдэнэт булганы тойрогт 4 гишүүний нэр мандатаар өгчөөд дахны тойрогт 3 гишүүний нэр мандатаар өгөөд байгаа юм бэ? Нэг гишүүн нэмээч, үгүй бол хасаач гэж хэлдэг. Бөө юм бол тийм ээ. Яг үүн шиг овг аймагуд яагаад эдний овгоос 6-г авчаад манай овгоос 5 гэж Мөсө чи биднийг дорд үдчихэ нүгэд хэрүүл гарах гэсэн гэж үздэг. Тэгээ Мөсө ямартайч 5-ыг сонгосон байна. 5-5-ыг 70 хүнээс сонгосон чинь нөгөө 70 хүнээс нь 2 хүн гондолтой байдаг шүү. Магадгүй Элдаад, Медаад 2 гондоод майхандаа уулзсан нь очихгүй яа шиг. Хоёр уул нь орох байсан оролцог юм чигээ суулж. Бурхан нөхөөд нөгөө ажилгүй хоёрын сүнсээ буулгаад 72 болгож, 6-6 болгож тоог нь тэнцвэрч гисэн гэж үздэг. Магадлалтай бол сонирхолтой гэхдээ яг ийм гэж хэлж болохгүй мэд. Номлын маань нэг тастад хүмүүс энэ тийм тавиад байдаг. Яг энэ хэсгийг тастад Ямковс төр ингэсэн гэвэл өмнө хойдохтой сонсороо энэ бол зөвхөн раби нарын, библи судлаач нарын, теологчдын онлуудын л нэг байхгүй. Зөвхөн сонирхолтой нэрэл 5-5-ыг авахар 60 болчин, 6-6-ыг авахар 72 болчин, нэрэ бухан 70-ыг сонгосон нөгөө үлдсэн хоёрын нөхгөл нэрэл Элдаад, Медаад хоёрыг залхуураад наандаа хэвчихт нь сүнс очиж цогцсон болов. Яа. Асуулт. Энэ асуулт. Бурхан ажиллаа хийгээд Элдаад, Медаад хоёр хийсэн чинь юу болсон гэвэл энэ хоёр иш үзүүлээд нөгөө 70 иш үзүүлж байгаа зогссон. Тэгсэн энэ хоёр иш үзүүлээд яасан гэвэл зогсохгүй байсан чинь хин айдаг уу? Мөсегийн гарын шав. Мөсегийн дотны дагалтагч. Хин. Нууны хүү Йошуа. Йошуа гүйж ирээд Мөсе багшаа пастра өдөрдөгч таны сүнстэй адилхан мөн бурхны сүнс Элдаад, Медаад хоёр дээр буучаад энэ 70 хүн таны сүнсээр тослогдоод иш үзүүлээд зогссон бол тэр хоёр яг тань шиг зогсохгүй. Яг тань дээр бурхны сүнс буусан шиг Элдаад, Медаад хоёр дээр мөн бурхны сүнс буучаад энэс яагаад Йошуа айсан гэж 2 сая хүн Мөсөд дэмжиж байгаа юм. Мундаг гэдэг алгаа ташиж байгаа юм.
дэмжихгүй гонгноод уйлж байгаа шүү. Тэгвэл 2 сая хүн Мөсийг алга болгох юмсаа яаж унгаах уу гэж л Мөсө шиг бурхны сүнстэй 2 хүн гараад ирнэ. Өөрөөр хэлбэл 3 тэрбум пастортой болчихно. Юу болох вэ 2 сая ард юм? Хуваагдах нь шүү. Танаас нь 3 тэрбум пастортой болчих яах вэ? Чимээ намайг барна гэж бодоод энэ гарахуу дэрэл буух байх. Тийм ээ л наастра. 3 тэрбум пастортой болчих. Тийм учраас Йошуа юу гэж айсан гэвэл Мөсегийн маань багшийн маань удирдлага хуваагдчихгүй. Ард түмэн дунд Элдад Медад хоёр ч гэсэн Мөсөс шиг сүнстэй юм байна гэд Мөсө багшийн маань тэд нар чулууга шидэд алчихгүй гэж айгаад Мөсө дээр гүйж очоод багшаа Элдад Медад хоёрыг болиулаач. Тэр хоёр мөн тантай адил үлгэнэ шээ. Ажилч. Пастра. Тэр тэрийг тэр пастор болно гэж яриад байж шээ. Намаг анх томилгоон дээр инээдтэй юм болдгоо шээ шээ. Зарим нэг хүн зүудлээл өөр хүн дээр очно манаас өмнө тэр хүн пастор чамаг болж ийн гэж би зүудлээ мүдлээ гэд хошин шогийн юм их болсон шээ. Яшин нисэж. Та тэр хоёрыг болиулах бол ард түмэн Мөсө ганцаараа бурхны сүнстэй биш юм байна. Элдад Медад хоёрт ч байгаа юм чинь. Мөсөг хусч хаяад оронд нь Элдадын юм уу Медадын тавиад эгэл түгөө буцах гэх юм. Пастрын маань багшийн маань өдөртөгчийн маань унгаачихгүй гэж айсан. Ажилч. Ингэсэн чинь Мөсөг ийсэн нэг үгийг хөтөлөө үзээд хамтдаа залбирая. Мөсө түнд чи миний өмнөөс хардж байна. Эзний бүх ард түмэн ишүүлэгч болж, эзэн тэдний дээр өөрийн сүнсийг тавьж сойрхох болтугай гэж хэлв. Тэгэд Мөсө Израилийн ахмадууд хаарн руу буцсан гэж. За ямар асуудал гарч? Бурхны сүнс зөвхөн Мөсө дээр оршдог байтал Элдад Медад хоёр дээр оршсон. Тэгэд Йошуа нууны хүү Йошуа айсан Мөсө болиулаач гэхгүй бол тань шиг дахиад хоёр хүн гараад ирэхээр ард түмэн хуваалт нь та хэцүү байдалд орно шүү дээ гэсэн чинь Мөсө юу гэж хэлсэн гинэ? Яан гинэ, намаг Йоан гинэ, намаг оролтно гинэ, Элдад Медадыг дууд ташуур гэсэн үү? Чи миний өмнөөс хатж. Нөгөө үнэг яраг байхад хад юунд яарна гэдэг шүү. Чи юунд яарна? Харин ч над шиг бүр Элдад Медад шиг бурхны сүнс өөрийн бүх ард түмэн дээр өөрчлөх болтугай гэж. Энэ нь хуучин гэрээн тооллого намны 11-р бүлгийг алдартай болгодог өгүүлбэр. Та нар бодож байна уу? Яагаад тооллого намны 11-р бүлэг алдартай болсон? Яагаад гэвэл Мөсөгийн сая хэлсэн үгнээс болоод алдартай болсон? Яагаад гэвэл Мөсө өөрөөсөө хойш 7-8 мянган жилийн дараах үйл явдлыг хүссэн өрөөдөж амьдэрдэг байсан өдөртөгч гэдэг хаана. Элдад Медад хоёр буусан сүнсийг болиулаач тантай адилхан байна гэхэд юу ч хэлсэн юм. Чи бүгд санаач. Бид гурав шиг бурхан өөрийнхөө бүх ард түмэн дээр сүнсээ дүүрэг. Есүс эцэг дэлхий дээр ирсэн. Тэгээд тэр буцхалхад Израильч дагалдагчд нь та битгий явж бид нэр хэнийг дагах юм бэ? Хэнийг сонгох юм бэ? Хэн бидний туслах юм бэ гэхэд Есүс би явах нь та нарт ашигтай. Учир нь би яваад яа гэдэг вэ? Өөрийнхөө туслагч бол хариу сүнсийг та нарт илгээнэ. Би энд зөвхөн та нартай нэг биеэр л оршдог бол туслагч болох Бурхны сүнс, ариун сүнс нь өөрөө Бурхан учраас өөрийн бүх ард түмний дээр дүүрнээс дүүрэн оршиж байна. Тэр таанар тусалж, тэр таанарыг зэмлж, тэр таанар цааж, тэр таанарыг удирдан дагуулж байна. Үүнийг теологчд юу гэж нэрлэдэг юм? Шин гэрээ. Ариун сүнс бүх хүнд зөвшөөрөгдөхөөс өмнө тодорхой зөвшөөрөгдөг байсан Илия, Ирмия, Хосея, Мөсө, Йошуа мэт хүмүүс очдог байсан. Үнэн. Тэгвэл тэр ариун сүнс, бухны сүнс ирээд тусалцаад буцдаг байсан. Харин аврагч Меся ирээд буцснаас хойш шинэ гэрээний үеэс эхлэн ариун сүнс эзэн бидний дээр буусан бол үүд мөн биднийг бартдаггүй
бибиийг зааж өг. Өөрөөр хэлбэл Мөсөө юу гэж хэлсэн гэвэл энэ үгээрээ тэр цаг ирэх болно Йошуа. Чи битээ юм өчүү хүн байна. Миний удирдлагын хэн нэгэн булаачихгүй. Миний оронд өөр хүн пастор болчихгүй, дарга болчихгүй. Миний оронд өөр хүн ингэчихгүй гэдэг юм өчүү хүн зүрхээр бурхан бүү үлчил. Харин ч бүгд өрөөд. Харин ч бүгд энэ нэвэл тослохоог авах. Харин ч бүгд энэ үгийн өрөөлийг авах. Харин ч бүгд нэвт шууд харагдах бурхны хүмүүс бол. Тэр өдөр ирэх болтугай. Өөрөөр хэлвэл хэдийн одоо хуучин гэрээч, хуулийн үйлч. 7000 жилийн дараа тэр өдөр хурдан ирэх болтугай. Тэр сүнс өөрийн бүх ард түмэнд өгөгдөх болтугай гэж Мөсөө хэлсэн. Өөрөөр хэлвэл тэр Есүсийг битүүгээрээ хүлээж авсан. Тэр Есүсийг хүссэн мөрөөдсөн бөгөөд тэр Бурхны бүх ард түмэндээ сүнс бууж ирэхийг хүсэж байсан. Ганц бие биш, бүгд над шиг байгаасай. Тэгвэл хуйлаг байгаад нэмэргүй дуулуургүй болдог ард түмэн Бурхны сүнсээр өдөрдөхгүй дуулууртай Бурхны ард түмэн болно гэдгийг Мөсөө бис. Амен. Тиймээс өнөөдрийн бидэнд байгаа сүнсийг Мөсөө бидэнд байхыг хүссэн. Тэрээр энэ хэмжээний даруй удирдаг гэсэн. Тэрээр энэ хэмжээний хүнийхийг биш, Бурхныхийг ирдэг хүн байсан гэсэн. Тэр энэ хэмжээний Бурхны хүсэмжтэй нэг юм байсан гэсэн. Бид нар ингэж ойлгосон. Бид нар Бурхны өгсөн маннаанд талархаа болох тэр үеэс Бурхны өгдөг маннаанаас илүү махыг сонгон сарымс тарвс гуйж эхлэх тэр үеэс та төр. Та гомдолж эхлэв. Та гоншгонж эхлэв. Яагаад хүн төрлөختөн гомдоллож, гоншгонж, стресстэж, депрессдэж байгаа гэвэл өөрт байгаад талархаж чадахгүй байгаа учраас ийм байдал төрдөг. Эхнэрийнхээ төлөө талархдаггүй учраас илүү үзэсгэлэнтэй эмгтэй хүсдэг. Хан ижлийнхээ төлөө, нөхрийнхөө төлөө талархдаггүй учраас илүү мундаг залуу хүсдэг. Одоо байгаа үр хүүхдийнхээ эрүүл сарвал байгаа талархдаггүй учраас өрөөлийн хүүхдтэй хүүхдтэй харьцуул. Чи тэр батагийн хүүхдийг хар, баярагийн хүүхдийг хар, дольжингийн хүүхдийг хар. Энэ юу? Гонгоно. Энэ бурхны чихэд хором. Харин бурхан биднийг манна, миний өгсөн чамд байгаад талархаж сурсан цаг биелүү. Энийг хүмүүс. Миний аав баян байсан болоос, миний аав тэдний аав шиг байсан болоос, миний ээж тэдний ээж шиг байсан болоос, манай гэрт тэднийх шиг машин байдаг байсан болоос, манай аав, манай ээж ядаж тэднийх шиг гоё хаус бариас ингэж бодож эхлэхгүйээс хүүхэд чи бас гоншгонж, гонгонж эхлэн амьдрал чинь депресс. Харин ядуу ч гэсэн хөдөлмөрч аавтай байгаад талархаад сул дорооч гэсэн чамд үнэн ч хайртай ээжтэй талархаад амьдэрч эхлэхгүй чиний амьдрал маннагаар хаалгадчих. Тэр үед бурхны сүнс чамд ирэв. Яг одоо. Яг одоо. Яг одоо намайг ганцхуудаа анхааралтай сонс. Яг одоо чамд байгаа амьдралыг чамд байгаа зүйлсийг хүндэн годомж хин нэгэн мөрөөдөд хэвтчих. Чамд байгаа ээжийг, багдаа ээжийг алдсан өнчин хүүхэд мөрөөдөд хэвтчих. Чамд байгаа аавыг эцэггүй дээрлэхүүлж яваа охин мөрөөдөд уйлцах. Чамд байгаа хүүхдийг зулбцсан нөхөргүй төрөх боломжгүй хүсэв гэхтээ мөрөөдөд уйлаад гоожих. Чиний тоодохгүй байшин, чиний тоодохгүй түрээсийн газар хашаал, чиний тоодохгүй тэр гэрийг гудамжинд хог түгээд явж байгаа хүн яг одоо надад байдагч болоосой гэж мөрөөдөж байгаа. Энийг ойлгохыг бурхан хүсэв. Энийг ойлгосон цагт чи бурханы маннааны төлөө талархаж. Яг одоо байгаадаа талархаж амьдэрсэн хүн гоншиж, гомдолдохгүй. Харин яа гэвэл илүү хүсэж ирэх. Бусдад өөрийгөө харьцуулаад ирэх. Унж байгаа унаа, хань нэжил, үр хүүхэд ит хогшил байгаа зүйл хувцас хунар утсаа бусдынхтай харьцуулаад ирсэн тэр цагаас чи гомдолж эхлэн гоншгонж эхлэн стрессэж эхлэн депрессэн энэ 21-р зуун стресс депрессийн хаанчлалын зуун болж байгаа шалтгаан нь хүн болгон өөрийгөө бусдад харьцуулдаг зүйл. Хэрвээ чи хинтэй ч өөрийгөө харьцуулдаг хинч чиний талаар юу гэж бодож байгаа бол гэдэгт
огтхон санаа зовдөггүй бол чи энэ дэлхийн хамгийн аюултай амар тайван хүн болчихно. Би чамаг тийм хүн болох болохгүй гэмээ. Эсний нэрээр юуж бүгдээ хамтдаа бага зүйлээ хэлээ. Бага зүйлсээ хэлээ. Эцэн таанад талархангүй. Чихвч, гар утас, гутал, хувцас, аав, ээж, үр, хүүхэд, архич нөхөр, архич аав бүгдийн төлөө нэг талархаж. Чиний дотор амар тайван ирэх бол тэр хамтдаа залбирцгаая.